Архангай аймгийн 2 дугаар цэцэрлэг. Бид хөгжиж байна нээлттэй үзүүлэх үйл ажиллагааг амжилттай зохион байгуулав. Энэхүү үйл ажиллагаагаар цэцэрлэгийн 7 бүлгийн хүүхэд багчууд маань 9-оос 11 дугаар сард сурсан мэдсэн зүйлээ эцэг эх асран хамгаалагч нартаа танилцуулав. Нээлттэй үзүүлэх үйл ажиллагаанд нийт 203 эцэг эх асран хамгаалагч оролцож хүүхэд багчуудынхаа сурсан мэдсэн зүйлтэй танилцлаа. Мөн шүлэг унших арга зүй сургалтын үйл ажиллагааг багш нар маань нээлттэй зохион байгуулав. Бэлтгэл А бүлгийн багш Солонго Монгол хүний зүрхний бичээс шүлгийг бүлгийн хүүхдүүддээ зураг ашиглан унших арга зүйн сургалт зохион байгуулав. Бэлтгэл Б бүлгийн багш Төрөвсайхан О сундуйн шүлэг Өмчдөг шувууд. Ахлах бүлгийн багш Цэрэндулам Чимэдийн шүлэг Сүлд мод. Дунд А бүлгийн багш Дэлгэрцэцэг. А Найрамагийн шүлэг. Амьтдын дуртай амттан. Дунд Б бүлгийн багш Мөнхзул. Сэдвсэрэнгийн шүлэг. Амин дэм. Бага бүлгийн багш Батчимэг. А Найгалмаагийн шүлэг. Амьтдын дуртай амттан. Бага бүлгийн багш Хамтмаа. А Найгалмаагийн шүлэг. Амьтдын дуртай амттан. Нээлттэй үзүүлэх үйл ажиллагааг амжилттай зохион байгуулсан нийт багш нартаа талархал илэрхийлье. Та бүхэндээ амжилт хүсье.